агуулсан. Улаанбаатар хотыг системтэйгээр хөгжүүлгүй ядууруулж байгаа өнөөдөр энэ авилгачин, дээрэмчин их орноо тонон дээрэмдэг хулгайч өнөөдөр энэ дотор өнөөдөр дахин шүтүүлээд байж байгаа нь хууль бус үүдл юм а. Өнөөдөр Монголын ард түмэн өнөөдөр сандууг эрүүгийн хариуцлага хүлээлгэхийг бид шаардж байна. Өнөөдөр Игэл жирийн айлын хүүхэд эрүүгийн хариуцлага хүлээгээд хууль шүүхийн өмнө хариуцлага хүлээдэг. Тэрнтэй нэгэн адил энэ авилгачин гэл ахуулын үүрүүхээ болсон Аалзны торыг Улаанбаатар хотод системтэйгээр бий болгож Монголын задуучуудын ирээдүг одон маргаашийг хулгай хийж байгаа. Сандуу өнөөдөр эндээс огцох шаардлагатай. Ганцаараа биш, бүрэн бүрэлдэхүүнээр нийслэлийн иргэдийн уралд харж Улаанбаатар хотод нийслэлийн иргэдийн урлагийн сонгуул дахин явагдах ёстой. Өнөөдөр Монгол ардын нам удирдах зөвлөл нь энэ хулгайчийг өмөрөөд 60 тэрбумын бичлэгийг эвлүүлэх гэсэн. Харин ч нөгөө шудраг гэж хулганы ярддаг нямд орж өнөөдөр тэрийг нотлчлаа өнөөдөр. Өнөөдөр энэс илүү нотлоо гэж юу байдیں۔ Өнөөдөр Монголын ард түмнийг доог дохуу хийж байгаа сандуу түүний дээр байгаа тэр удирдлагууд доор нь хөл гаргуулж ажиллаж байгаа 60 тэрбумын засгийн газар нийслэл бүрэн бүрэлдэхүүнээр огцохыг Монголын ард түмэнд шаардж байна. Шаардж байна. Өнөөдөр Монгол ардын нам нийслэлд гарснаас хойш Улаанбаатар хотын төгсөлийг гэсэн энэ юутай холбоотой юм? Хариуцлагагүй шийдвэр гаргадаг хулгайч нартай холбоотой. Өнөөдөр би яагаад хулгайч гэдэг вэ? Өнөөдөр эдгээр бол мэрэгжлийн засгийн газар биш, мэрэгсэн хулгайчийн засгийн газар, мэрэгсэн нийслэлийн иргэдийн урлагийг бүрдүүлсэн энэ хулгайч нарыг өнөөдөр эндээс хөөж гаргах ёстой. Өнөөдөр Монголын ард түмэнд амар тайван амьдрахыг хүсэж байна. Сандууг өнөөдөр огцохыг шаардж байна. Шаардж байна. Шаардж байна. Нийслэлийн иргэдийн төлөөлөгчдийн уралдаар нийслэлийн иргэдийн төлөөлөгчдийн уралдаар өнөөдөр сонгуулийг хууль бусаар авсантаа нэгэн ядал хүүхдүүдийг өнөөдөр сугтаагаар цэцэрлэгт оруулж сугтаагийн нүдлээ өвддөг ийм өнөөдөр иргэдийн үйл байж болох юм уу? Өнөөдөр энийг бүгдээр хамтдаа өөрчлөх өдрөд өнөөдөр бид тэмцэх ёстой. Өнөөдөр тэмцэхгүй бол бид маргааш гэж өдөр байхгүй. Монголын задуучуудын хүүхэд багчуудын ирээдүйн сайн сайхан амьдралыг өрөөнд дотроо хууль даны замаар хулгай хийж гадна зохион байгуулж байгаа сандуу дэргүүтэй хулгайч нарыг өнөөдөр шалгуулж эрүүгийн хариуцлага хүлээж энэ хүмүүс өнөөдөр Монгол улсад бараг амьдрах ширэхгүй юм хүмүүс өнөөдөр зүгтгад бэлэн болсон офшор бансаар өөрснийгөө хамгаалуулсан Монголын хууль эрхлэлтийн байгууллагыг худалдан авсан энэ тогтолцоог өнөөдөр энд байгаа Монголын ард түмэн өөрчлөн одоо телевиз үзэж байгаа, фэйсбүүк үзэж байгаа монголчуудыг энд нэгдхийг, цуглахыг уриалж байна. Уриалж байна. Уриалж байна. Нийслэлийн иргэдийн төлөөлөгчдийн уралдаар Баатарт огцор за энэ Монгол улсын үндсэн хуулийг зөрчиж төрийн эрхийг хууль бусаар авсан 60 тэрбумаар Монголын төрийг худалдсан сандуу дэргүүтэй энэ эрдэнэ төлөөлөгчдийн хурлыг бол хугацаанаас өмнө татан болгох тараах энэ арга хэмжээ зохион байгуулж байгаа энд оролцож байгаа та нартай үнэхээр түүнийг баярлж байна. Тэгээд одоо телевиз үзэж байгаа, фэйсбүүкээр үзэж байгаа энэ иргэд нийслэл Улаанбаатарыг одоо 60 тэрбумаар зарсан энэ хууль бус төрийн эрх барьж байгаа энэ Монгол ардын намын засаг захиргааг тараах, иргэдийн урлыг тараах энэ санал асуулга санал одоо энэ багцуулгаагаар зурж одоо Монгол улсын үндсэн хууль бусад хуулиар олгогдсон эрх хэрэгчлээнийхээ төлөө хамтран тэмцэхийг уриалж байна. Уриалж байна. Монгол улсын нутгийн системийн төмөд засаг захиргаа нутагт өрсөлдөөн нэгж түүний удирдлагын тухай хуулийн тодорхой хэмжээний заалтын дагуу одоо энэ хууль бусаар төрийн эрхийг хөдөлж авсан хүмүүсийг нийслэл
бүгдээрснээ иргэд хамтарч энэ хүмүүсийн одоо эрхийг хязгаарлаж өөрийнхөө эрх мэдлийг хэрэгжүүлэхийн төлөө хамтран төвчгийг уриалж байна. Дээрээс нь одоо энэ нийслэлийн хэмжээнд Баянзүрх дүүргээр тогтохгүй бусад одоо энэ дүүргүүдийн эрх мэдлийг хууль бусаар хулгайлж авч байгаа энэ хэрэгс сэтэрсэн одоо шийдвэрүүдэд цуцалж одоо хуулийн өмнө хариуцлагыг энэ нийслэлийн засаг дарга Батулдаас шаардж байна. Батулдыг огцрохыг уриалж байна. Шаардж байна. Батулдыг огцрохыг шаардж байна. Батул дарга одоо 2017 оны 3 сарын 3-нд иргэдэг одоо өөрийнх нь шийдвэрээр буруу шийдвэрийн захирамжийг хэрэгжүүлэхийн тулд Баянзүрх дүүргийн цагдаагийн одоо бүх 1-2-3 дугаар хилцийг одоо заавар тушаал өгч иргэдийн эрхийг ашигын төлөө эсрэг одоо турхиж иргэд цагдаагийн хооронд одоо нэг басны мөргөлдөн болгосон. Энэний уршгаар олон мянгч гэж олон 10 одоо хүмүүсийн нүдний хараа бодсон байна. Дээрээс нь одоо жирэмсэн эмэгтэйчүүдийг хүртэл гайцдаж тэр нь бол амьсгалан богдож ухаалдаж эмнэлэгт хүрэгдээд одоо тэр гарсан хүмүүсүүд нь одоо ирүүл гарсан гэхэд бол итгэл үнэмшилгүй байна. Олон хүмүүсийн эрх ашгийг одоо олондоо гიშгсэн ийм хууль бус шийдвэр гаргасан. Энэ шийдвэрээ өөрөө хөдөлгөөн зөвшөөрөөд шүүх одоо шийдвэрийг нь бол хүчингүй болгосон. Тийм учраас энэ шүүхийн шийдвэрээр дэм бүрүүтэн тогтоогдсон альва шатны засаг дарга хуулийн дагуу огцрох ийм хуулийн үндсэлтэй. Тийм учраас энэ зөвхөн энэнийхээ төлөө бол энэ Батулд огцрох хэрэгтэй. Тийм учраас огцрохыг шаардж байна. Монгол улсын түүхэнд төрөө хөдөлгдсөн төрийг одоо арилж авсан юм түүх байхгүй. Энэ бол урд хожид байгаагүй. Одоо Манжин хаадад зарим нэг ноёд засаг ноёд зарим нэг одоо албан тушаалд дуртай хүмүүс иргэдийнхээ эрх ашиг одоо төрийг нэг отго жинсээр хөдөлгдөг тийм одоо гашуун түүхийг давтсан ийм 64-ээр төрөө хөдөлгдсөн энэ Монгол ардын намын сандаа бол төрийн албанд байтугай өнөөдөр шудраг бас эрх мэддэг шудраг арчилсан тогтолцоотой нийгэмд бол аль хэзээний бол төрийн эсрэг одоо гэмт хэрэгсэн ийм зүйл ангаар шоронд суусан байх ёстой юм хүн өнөөдөр бидний нийслэлийн одоо иргэдийн төлөөлөгчдийн хорлоор ингээд хурлын дараагаар ажиллаж байгаад бол үнэхээр харамсаж байна. Энэ хүн бол хуулийн хариуцлагыг хүлээж одоо тэр шорондоо явах хэрэгтэй. Шалан энэ цагдаа хууль эмнэлтийн байгууллагын ард иргэдийг шалгаад авахгүй энэ албан тушаалтнуудаа хэрэг үүсгэж энэ асуудлыг нэг талд нь шийдэж одоо энэ хариуцлага алдсан хүмүүстэй бол тодорхой хэмжээний арга хэмжээ авахыг шаардж байна. Дээрээс нь одоо эдгээр Баянзүрх дүүргийн одоо иргэдийн 220 мянган иргэдийн санал одоо сонгогдсон 22 төлөөлөгчөөр Монголын ардчилсан намаас сонгогдсон 22 төлөөлөгчдийн бүрэн эрхийг хүлээн зөвшөөрөхгүй удаа дараагийн шийдвэрүүдийн одоо хууль бусаар буцааж одоо ингээд засаг даргагүйгээр бүтэн жил болж байгаа Баянзүрх дүүргийн 300 гаруй мянган иргэдийн эрх ашиг бол одоо хууль бусаар дээрэндэж авахын тулд дүүргийг хуваахаар одоо шийдвэр гаргасан 2017 оны 7 сарын 17-ны өдрийн 546 тоод захирамжаа хүчингүй болгохыг шаардж байна. Эдгээр яасан их мөнгөтэй асуудал вэ? Дүүрэг хуваахад одоо анхны одоо зүгээр одоо тооцоогоор зөвхөн одоо тэр дүүргийн хуваагдсан дахиад нэг дүүрэг байгуулахад тэрэнд шаардлагадах иргэд ажилчдын цалин тэгээ иргэдийн бичиг баримтын одоо өөрчлөх бусад одоо тэгээ зардлуудыг тооцож үзэхэд 100 тэрбум төгрөг болж байна. Эхний айлын 100 тэрбум төгрөг хэрэгтэй байна. Гэтэл 100 тэрбум төгрөгөөр 100 хүүхдийн цэцэрлэг багтаамжтай 100 цэцэрлэг барьж болно. Монголын хүүхдүүд, Улаанбаатарын хүүхдүүд өнөөдөр сургуулиар цэцэрлэгт бүртгүүлж байна.
Сургагаа эдгээр бас нүүрэн хэлбэрээр явуулж байна. Одоо 2 настай хүүхдүүд сонгуульд ороод ялагчлаа гэдээ уйлж байна шүү дээ. Та нар энийг гомер тоглоом биш. Одоо тэгээд 2 настай хүүхдүүдийг ингэж бид нар ялаглан адар өгч байна. Тийм учраас одоо 100 тэрбум төгрөгөөр 100 цэцэрлэг барьж нийслэлийн хүүхдүүдэд цэцэрлэг цэцэрлэг таавар сэтгэлийг хуваалцах. 잘 읽고 선수권 이거. Өнөөдрийн чигсаал цуглааны уурлаа 선수권도 뭐냐 이게 이제 많아요. 이스트 일기되게 좋은 배. 비어서 뭐 이스트 일기되게 좋은 소리가 이게 우측 갔다서 이게 일기되게 더위는 이게 맞으게 돼. 날짜가 혼자서 왜냐 이스트 일기되게 좋은 날 그때 나가다 왔다가 내가 무서워도 되게 무슨 샤트가 뭐야 샤트다고 그 샤트 대회 깍지 자 За ер нь иргэн хүнийхээ хувьд бол дэмжиж ирсэн. Тэгээд хамгийн чухал зүйл бол нийслэлийн иргэдийн төлөвчтэй хурдан маань бол Улаанбаатар хотын иргэд ерөнхийдөө бүгд эсэргүүцэж байгаа. Өнгөрсөн нэг жил явсан сонгогдсноос хойш гаргасан шийдвэрүүд нь ерөөсөө иргэдийн яг бодит нөхцөл байдлаа таарахгүй тийм шийдвэрүүдийг гаргаж байна. Одоо зүүн тийшээ иргэдийг хоригдлоо гэж хэлж байна. Тэр бол зүгээр нэг машин зүүн тийшээ иргэдийн асуудал биш. Монгол улс жишээ нь бензиний гаднаас худалдаж авдаг. Тэр одоо төгжирж байгаа цаг хугацаанд тэр хот замаар тойрч очиж байгаа цаг хугацаанд ямар нэгэн бензин иргэн хүнээс гарах уу? Иргэн хүний хадааснаас гарах уу? Нийт тэр одоо иргэн хүний хадааснаас гарч байгаа зардал улсын хэмжээнээс нийтдээ гарна. Эднийг тооцохгүй. Баян зүрх дүүргийг 2 хуваана гэж ярьж байна. 310 мянган хүнтэй дүүргийг 2 хуваана гэдэг бол одоо хамгийн ихний тооцоогоор 40 тэрбум төгрөг зөвхөн одоо иргэний өрөмлөг солих нийслэлийн дүүргийн засаг захиргааны нэгжийг өргөжлөхөд 40 тэрбум төгрөг шаардлагатай байна. Нийт цаашдаа бол 100 гаруй тэрбум төгрөгийн зардал эдгээр төлөвлөсөн байна. Гэтэл 100 тэрбум төгрөг гэдэг бол 100 хүүхдийн ортой 100 цэцэрлэг барих мөнгө. 2 настай хүүхдүүд өнөөдөр би сонгуульд ороод ядагдчихлаа гэж уйлж байгаа. Би сонгуульдаа ядагдчихлаа штэ гэж цэцэрлэгт орж чадахгүй. Тэгэхэд энэ олон мянган хүүхдүүд цэцэрлэггүй байж хахад 100 хүүхдийн ортой 100 цэцэрлэг барих мөнгөөр дүүргийг 2 хоног гэдэг бол бид нар ямар ч ард иргэдэд болсон биш зөвхөн 2020 оны нийслэлийн иргэдийн төлөвчтэй хурд одоо улсын хурлын сонгуульыг харж өөрсөндөө ашигтай зүйл хийсэн юм шиг оролдох хийж байгаа. Энийг нийт эргэж ерөнхийдөө эсэргүүцэж байна. Би бас эсэргүүцэж байна. За баяр. Сонгуульд атаад жил гаруй хугацаанд юу хийсэн бэ? Юу хийсэн бэ шүү дээ. Батуудад ямар нэг хугацаа байна тавьсан шүү дээ. Болсон байх шүү дээ.
За нийслэл сэтрийн бомгоос мессеж хүргэмээр мэдээлэл явуулна. За энэ иргэд бол баян зүрх төргийн иргэд нийслэл 9 зүрхээс ирсэн иргэд болж хэсэж байгаа юм байна. За хэд хэдэн шаардлага тавьж байна. Баян зүрх төргийн 2 хуваахыг зөвлөж байгаа маань мөн 64 мянган иргэд нэр холбогдсон самбуу болон шийдвэрүүд гаргасан батлал дарга нарын эцгийг шаардж байгаа маань.